За баярлалаа. Тэгэхээр бид студидээ өнөөдөр шингэн био бордооны талаар ярилцахаар цол итгэл компани гүйцэтгэх захирал Сэрэн Жимэд за зөвлөх инженер Содном Зэрэн нарыг уриад байгаа маа. За та бүхэнд өглөөний мэдрэгээ. Баярлалаа. Өглөөний мэдрэгээ. За бордоо био бордоог бол яг вэ? Ерөнхийдөө Монгол улсад ингээд үйлдвэрлээд тийм ээ. Олон аж ахуйн нэгжүүд үйлдвэрлэж байна. А шингэн био бордоо бас ерөнхийдөө нэлээд нэршлийн хувьд сонин содон байна тийм ээ. Био гэж одоо тодтогсны учир. За тэгэл яг энэ бүтээгдэхүүнийг ер нь яг юунаас гаргаад авчваа? Био гэдэг тодтогсон учир нь болохоор энэ шингэн бордооны юм. Бэлтгэж байгаа арга нь биологийн аргаар бэлтгэж байгаа хөөхгүй. Биотехнологийн аргаар. Тийм учраас нөө био гэдэг мөн чанарын дагуулж байгаа. За энд одоо чухам юунаас өтвэй гэхдээ зэрэг одоо сүүн гүчил эсгэгч биш. Зэрэг юм ашигтай 40 гаруй тийм омгийн бичил биетнэс бүрдэж байгаа юм л да. А тэр 40 гаруй бичил биетнүүд юу энэ бичил биетмэн ямар очиртай мэ гэдэг бичил биетний нэр тунд орж ирээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ бичил биетнүүд гэдэг юм аа хөрсөндөө бас чухал нөлөөтэй. Одоо энэ хөрсний үржил шимж яригдээд байгаа сүлүүд. Тэгээд тэр яад гөхөр зэрэг энэ тухайн хөрсөн минь үндсэндээ агаартай орчинд амьдардаг бичил биет гэж байна. Энэ хэсэгт дахиад тодорхой төвшөнд агаартай бол агааргүй орчин амьдардаг бичил биетний амьдрах хэсэг. Тэгээд доошлоод одоо агааргүй орчин амьдардаг бичил биетний хэсэг гэдэг. Үндсэндээ ийм гурван давхраас энэ хөрсөн минь бүтдэг юм байна. А тэгээд энэ хөрсөнд байгаа бичил биетнүүдийн үйл ажиллагаанаас хамаарч хөрсний минь шинж чанар, үржил шим нөлөөлдгийг одоо эрдэмт нээсэн. За тэгээд одоо сүүлүүд энэ манай тарайланд одоо ган гэдэг асуудал үүсэж байгаа. Тэгээд тэн дээр шин тайлбарлах юм бол ганд одоо нэрвдэт байгаа нэг шалтгаан нь юу тоо нөхөр зэрэг ус чийг дутагдаад тэрнээс болж ингээ ганд нэрвдэт. Тэр ус чийг дут чухам ягаад дутагч байх хэрэг зэрэг хөрсөн байгаа тэр агаартай орчинд амьдрдаг бичил биетнүүд юм аа. Амьдрал нөлөөлөд байгаа байхгүй. Тэр ус маань одоо ааш вэ рүү. Химийн томьёогоор тэгээд тэр чинээгээр нөхчил төрөгч агуулж байгаа. Тэр нь тэр хүчил төрөгч байна нөгөө хөрсөн байгаа бичил биетнүүд итгэх тижээх юм өргөтэй байдаг. Тэгэхээр манай энэ нөгөө бордоонд мэн тэр бичил биетгүүд нь байгаа. Тэр үднээс энэ мэн нэгдүгээр ургамлынхаа ургацын нэмэгдэл нь хоёрдугаар нөгөө ган бий болж байгаа тохиолдолд бас эрсдлийг бууруулах боломжтой юм аа. Тэгээд энэ бордог одоо хэрэглэх арга зүйн хувьд бол үндсэн хоёр төрөл байгаа юм да. Үрлэн тухайн ургамлынхаа үрийг дэвтээ гэдэг нь хэрэглэн хоёр тодорхой ургамлынхаа үе шатууд нь хөрсөнд нь хийж өгөхтэй. За тийм л онцлогтой юм байна. За бас юм юм. Ер нь яг энэ одоо шингэн био бордоог хэрэгэлснээр за яг одоо ургалтыг хичнээн хуваар нэмэгдүүлэх боломж байна гэж харж байна. За энэ хэрэгжилж гаргаас болох. Одоо манайд төгөөмөл арга бол энэ газар тариалгын төвийн бүс нутг болох. Сэлэнг ам Булган амт хэрэглэж нэлээд хэрэглээд хэрэглээ болцсон байгаа. Тэнд бол өрөө нурах аргаар хэрэгэлдэг ихвчлэн. Нэг л процесс, нэг л процессыг ашиглаж байгаа гэсэн үг л дээ. Тэгэхээр зэрэг тэр үе тохиолдолд бол нэг 10-аас 30% нэмэгддэг. Тэр нь одоо бүр ингээд жижиг болцсон байгаа. Өмнөх жилүүд хэрэглээд. Тийм, тэгээд энэ 10-аас. Тийм. Дахиад нэгдүгээр асуудал. Хоёрдугаар болох нь хэрдээ хэр хугацаанд хэрэглэв гэдгээс бас нөлөөлж байгаа, шалтгаалж байгаа. Олон жил чинь олон нийт хэрэглэнэ. Хөдөө чинь нэг үр дүндээ ашиглаж байгаа. Тэр чинийг нэг хөрсний чанар сайжирч байгаа байхгүй. За жишээ нь одоо энэ дээр тайлбарлал дээр үрийг дэвтээлээ гэж бодъё. За одоо нэг лабораторийн нөхцөлд үрийг томболох эдийн дэний болоо гэхэд энийг одоо энэ бордоогоор ингэж нургачих юм бол энэний гадна талаар нэг бордоо давхар бий болчих واخгүй. Тэгэхээр энэ бордоогоор бордсон үрмэн бордод хоцом болчих жоо. За улмаар үрнээс үндэс бий болно. Хөрсөн. Тэгээ үрээсээ салбарсан үндсээр дамжаад нэг бордоо мэн тэр тодорхой үе шатуудаа дамжчих واخгүй. За ийм процессор явагдана. За дээр нь жишээ өвтрээний үед авч үзэх юм бол бутлалт төрүүлтийн үед нэг хэрэгж болох юм. Нэмэлтээр тохиолдолд яах вэ гэхээр зэрэг тухайн ургамлын энэ навч ишээрээ дамжаад улмаар хөрсөөрөө дамжаад хөрсөндөө ингэ үндсээрээ дамжаад үндсээрээ дамжаад үйлчлэнэ. Аа мөн газрын гадгараа дамжаад бас ингэ үйлчлдэг. Маш тийм энгийн аргаар үрдүнтэй хөрдөг тийм технологи л байна. Тий. За. Тэгэхээр яг
Захирал Цэрэнжимдийн хувьд тийм ээ. Яг энэ компани энэ бүтээгдэхүүний онцлогийг та юу гэж харж байна? Онцлог нь болохоор бусад ордоноос химийн энэ юунаас бол мөн чанарын хувьд болохоор зарцуултын хувьд болохоор эдийн засгийн хувьд бол хамгийн өрөөгөөчтэй. Шилүүл химийн бордоо хэрэгсэн энэ био бордоо хэрэгсэн энэ зардлын хувьд бол жишээлбэл 1000 гатаа хүн гэхэд 1 тонн бордоо хэрэглэлээ гэхэд эдийн засгийн хувьд химийн бордоогийн хоорондын харьцааны хувьд бол 10 дахин зөрөө гардаг. Эдийн засгийн хувьд. Төдий шинэгээр химийн бордоог бол жилд 1 удаа хэрэглээ хийдэг. Тодорхой ураг зоохын үр дүнд л энийг хэрэглэж байгаа. Био энэ шингэний бордоо хэрэглэх юм бол олон жилийн турш бол бид нар хөрсгөө ирүүл цэвэр бүтээгдэхүүн авчихна гэсэн. Ер нь гэдэг. Хөрсө одоо ямар ч байсан 1 жил өнжөөх шаардлагагүй гэж ойлгож болох нь тийм ээ. Ер нь бол үндс нь юу юм л дээ. Уранчлаад бид нар 1 жил хугацаа алддаг. Бордоогоороо шууд ингээ хийгээ тогтмол явуудах юм бол ургацыг тогтвортой авна. Эдийн засгийн үр ашиг нь төдий шинэ нэмэгдэнэ гэсэн. Усад үйл ажиллагаа явуулдаг компани гэхээр яг нь чацарган тийм ээ жимсний аж ахуй бол усад нэлээ хөгжсөн шүү дээ тийм ээ. Энийг ер нь одоо яг жимсний аж ахуй дээр ашиглахад тохиромжтой байна уу? Аль эсвэл одоо үр таран дээр ашиглах бас ийм давхар боломж байна уу? Энэ заавал жимс гэн тухайлбал үр тарай гэж юмч яахгүй. Онцгойлох шаардлагагүй. Ургамлын онцлоо тохируулаад тохирох хэмжээгээр хэрэглэхэд бол боломжтой. Жимсний аж ахуйдаа ч хэрэгжилж болно. Үр тарай төмсгөөсний ногоон аж ахуйдаа ч хэрэгжилж болно. Тэр чүүхэл хөлмжийн аж ахуйдаа ч хэрэгжилж болно. Тэр нь нөгөө тухайн ургамлынхын онцлог ургалтын цаг үед нь зохицуулаад хэрэгтэй цаг үед хийхд ер нь болох юм. Тэр нөгөө одоо юу ярьж байгаа юм л да? Сайн ураш хийхэд сайн урах цавдаа гэж манай тарайлч ярьдаг. Туршлагын тарайлч. Тэгэд энгийн хүн арахар ч бас биднес асуудаг байхгүй. Уран шиг яг юу болоод байна? Яагаад гэдгийг. Жишээ манай Монголын нөхцөлд нэг 300 мм орчим хурдан сурдаг л да. 300-аас сайн тунцтай одрын 500 мм орчим. За энгийн хүн тэрийг ойлгохоор зэрэг одоо нэг 500 мл л одоо чийг л хөрөмтлөгч байгаа байхгүй. Тэр шиг нэг тодорхой саван тавьчих гэж бодоход магадгүй тэр чиг мэн халууд руу уушаад шин алгуулчихдаг ч юм эмдгүүм энэ төргээд асуудаг л да. Тэгэхээр тэр уран шиг мөн чанар яадаг хэр зэрэг тэр уран шиг бий болгож хөрөнгө хөрсөө боловсруулад тодорхой боловсруулалт оруулад чигийг хөрөмтлөлдөг байхгүй. Чигээс авсан тэр хөрсөнд хөрөмтлөсөн чигийг нэг хөрсөндөө бичил битүүдэн боловсруулад макро микро эрдэс болгоод хадгалчихдаг байхгүй. Хөрсөндөө. Тэгээд хар уран шиг үед чинь чиг чинь тэнд тэгж хөрөмтлөгддөг. Ус хэлбрээрээ биш байхгүй. Эрдэс бодис болоод. Тэгэхээр яг танай одоо компани хүчин чадал юу н хаа байна уу? Яг энэ бүтээгдэхүүнийг одоо худалдаж авахад одоо хаанаас худалдаж авах боломжтой юм бэ? Энэ тухай та дуучаар хариулах уу? За тэгээ. Манайх бол ерөнхийдөө бол захиалгын шин чанартай үйл ажиллагаа болдог. Одоогийн үйл ажиллагаа болохоор бид бол нэг 80-100 тонныг үйлдвэрлэх хүчин чадалтай байна. Үйлдвэрийн хэмжээ бол нэг жилдээ бол 1000 тонныг үйлдвэрлэх хүчин чадалтай. Бид бол үйлдвэрийнхээ бол ерөөсөө үндсэн 50% л өсөрч чад байгаа. Тэгээ цаашд нэмэгдэх юм бол түүнээс дээш хуваас 1000-аас 3000 тон орчмыг үйлдвэрлэх хүчин чадалтай юм өдөр. Яг нь худалдаж авахын тухайд. За худалдаж авахын тухайд бол бид нар бол одоо юу бол нээлттэй болцсон. Орчин нь бол бид нар цахим хаягаар дамжуулж байна. Хамгийн гол нь хэрэглэгчтэй бид нар шин бүтээгдэхүүн хэрэгхэн тулд шууд үйлдвэрлэсэн нийлүүлэлт хийдэг. За баярлалаа. За баярлалаа их мүзэгчтэй. Өнөөдөр бид шингэн био борлооны тухай цул итгэл компанийн гүйцэтгэх захирал Цэрэнжимэд за мөн зөвлөх инженер Содон Цэрэн нартай ярилцлаа. Өглөөний мэдээ үргэлжилж байна.